Хүү. Биш бид нар влог эхлүүлж. Монгол оръё. Монгол орж одоо Монгол талдаа бид нар гэрэлтэй батлуулах гээд Эрээн рүү явж байна. Тэгээ өнөөдөр орой замын үүдээс Улаанбаатар руу вагон захиалсан байгаа. Тэгээ Монголд очоод Монгол руу нэг 7 хоногийн хугацаатай ер нь бид хоёр явах санаатай. Тэгвэл бүх хотод ажил маань үлдсэн байгаа болохоор гэс Монгол ороод бичиг баримтаа үзэлдөөд давхар найз нөхөдтэйгөө уулзаад, тэгээ бас Монголоосоо хэдэн юм аваад наашлаа гэж бодож байна. Багас нэг шигцэн. Эрээнд ирчлээ. Тэгээ хоол идье да. Ус ус бүр арцаац. Эрээнд ирсэн чинь цаана нэг сонин Монголд ирж байгаа юм шиг мэдрэмж өгөөд байгаа юм. Юмнууд бүгдээрээ монголоор бичсэн болохоор. Заваанаа яг баасан дээр. Юу гэсэн үг вэ гэхээр? Өмдөө буруу арлаа өмссөн юм. Юу гэсэн үг вэ гэхээр? Би өмдөө буруу арлаа өмссөн. Тий. Яа. Энэ нэг хойд талын энэ хоолны газар руу Өвчин бид хоёр ирэх болгондоо байнга энд ордог байхгүй юу? Өөр өөр ер нь хятад хоолны газар нэг сайн мэдэхгүй. Эрээнд бол аймар халуун байна. Мөнх хөөх тэнгэр мэн. Монгол руу юу? Монгол руу машинтайгаар явж юу? Тий. Тэгвэл яг гурван. Тэгвэл торгуул. Яа. Мэд Монгол. Торгуул ямар ч бичиг баримтгүй орж байгаа. Надад босч байгаа юм чинь. Ямар ч баримттай. Хэрэгтэй. Хэрэглэх хуу гадаадын дугаартай машин чинь. Мантуутай гахай мах авлаа. Өргөс тэмхний зууш авлаа. Өндөг хонины махтай хуурай авлаа. Даанч будаан маань ирээгүй байна даа. Нэг иймэрхүү байна даа. Монголын хил даваа гараад ирлээ. Аймар халуун байна. Шатлаа дээ арай. За харин Монголдоо ирсэн сэтгэлээ хэлнэ үү? Түгжрэлтэй. <laughs> Бид хоёр Монголдоо ирсэн явж гэрлэлтийн баталгаагаа гоё явж байна. Яа. Өглөө бид хоёрыг манай найз ирж авсан байт юм аа. Вокзалаас. Жолооч. Жолооч байна. За одоо явж байна. Москва дээр нэг ийм сагсны тэмцээн болж байна. Сая чи түрүүний үгээ давтаад хэл дээ. Юу? Монголд ирсэн чи ямар болчлоо гэнэ? Ямар болчлоо? Тэ? Хараг болчлоо. Үгүй чи Монголд ирсэн чи ямби болчлоо гэлөө. Юу? Тэгж яриа үстэй. Аа, дараа нь болчлоо гэж. 74. Дараа. Сая бид хоёр нөгөө орчуулгын газар орж нөгөө бүх хотод гэрлэлтийн баталгаагаа сая монгол хэл рүү орчуулсан. Тэгээ гараараа бас аймар хямдсан. Тэгээ одоо нэг дэх өдөр натуратаар ороод тэгээд гэрлэлтээ батлах юм байна юм. Аймар цав цагаан юм. Тэстэ машинтай ч явахгүй, машингүй ч явахгүй юм байна гэсэн тэ. Тэ. Яагаад тэгж байгаа? Машинтай түгжрээд машингүй бол алгаар хэцүү байна. Гадаа энэ тэнгэр гоё юм. Азаагийн гэрээ яармаг. Манай шинэ гэр Яармаг руу нүүрсэн болохоор хэцүү байна уу? Өвчнгийн хил дээр хөдөө гэсэн. Тэр нэг захтай байна. Наа ч одоо аймар хэцүү. Харин тийм ээ. Шүү дээ. Чи Монголд үсний найрамд явж үзсэн үү арай? Үгүй. Тэгвэл одоо үсний найрамд явж үз дээ. За. Ойрхон ийшээ дээшээгээ Үсний найрамд ус хайжл юм уу? Ус хайчлал хараа. Манай эгчээ охин үсний найр хийж байгаа. Тэгээд ойрхон болохоор тийш явж байгаа. Сонгож байгаа л хараа авч байгаа л хайчлан чи. Юу? Үснээрээ хайчилж болно. Тэр нэг хүүхэд нь ингээд тавган дээр ингээд юм сонгодог уу? Тавган дээр юм сонгохгүй, зүгээр цагаан идэ гамсуулдаг. Хүүхдэд үү? Үгүй, чамд. Одоо хүүхэд тэгээ яа юу хийдэг юм? Хүүхэд тэгэл хадгаа бариад хадган дотроо үсээ ороогоол тэгэл чамаас үсээ хайчлуулаад мөнгө авна да. Бид гуравт нөгөө Монгол төгрөг байхгүй. Тэгээ бид гурав юаноор л бэлэг болгож өгч байгаа. Таван дээр тавьж байгаа л мөнгө хайч бал ном энэ тэр тавьдаггүй юм уу? Тэгээд хүүдээр сунгуулдаггүй юм уу? Гүү одоо чи очиод үз. Тэгээ хөв чи уурлаад гэсэн ахгүй автобусанд суухгүй. А за чи намайг таксинд суулга гэж нэгэ. Тэгээ таксинд сууя гэхээр чинь хотын төвөөс наашаа орж ирэх хүртэл аймар үнэтэй. Аягүй үнэтэй. Бороо орж ирэх. Тэгээд үнэтэй болохоор нь өчигдөр найзаагаа дуудаа тэгээ найзаагаа морин дээр сууж хэлээ тэгээ орцоо. Өнөөдөр тэгэл нэг үсний найранд очъё. За влог эхэлж байгаа шүү. Өө яана. Сайн байцгаана уу? Юу яах юм бэ? Та ч юм өмсөх юм уу? Та улавч өмсөх юм уу? Өмсөх юм уу за. Э зураг хаана илээ? Манай эгчийн гэр нэг ийм л бай. Гоё ялаа. Нааш хүрээдэг. Өөр ямар юу газар байгаа. Ийм гоё загалснууд тэжээд юм бэ? Тэжээд гэлдээ манай эгч. Хөөе хөөрхөнөө. Хөөе хөөрхөнөө. Сайн уу эгч. Сайн уу? Оо на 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 на. Аа бас аймар хөөрхөн юм өмсчжээ. Чи нэг камер л хар даа. Аа. За энэ хоёр хувцас шүүгэр нэг хийчих. За. Бас мөнгөө тийшээ хийх юм гинэ. Эй, За дараа. Аа. Би нэг намайг харахад нүрээ Би нэг зодоод загнаад хашаа зай юм шиг. За ерөөлөө үг хэлээрэй. Аа? Эхлээ ажиллаа дараа нь яах юм. За сүг. Эхлээ сүү. Эхлээд сүү уугаад дараа нь хутгаараа модон хутгаараа давнаад дараа нь ажиллана. Тэгэл юу гац илүү хүн ер нь Танд нөхгүй шүү дээ. Нэг дөхөд болно шүү дээ. Охин Тийм байнга болох. Гац нэг гэж. За. Аавтай аашлалтай ээжтэй энэрлээ эрдэнэ нүдээр сайхан болоо. Мөн байт юм шүү. Гэхдээ зарим хүмүүс юу ч юм аймар юугаар сайн За яа. Аа. Аа. Ямар гоё юм бэ? Мөнгөө дэлгээд өгөөрэй арай. Зэ. Одоо мөнгө нь өгч. Хоёр гараараа өгье гэж. Тэгээд За баярлалаа. Эрүүл мэндээ чанартай өсөөрэй. Аа. Одоо аваад цүнх рүүгээ аймар хөр. чинь өө. Ямар гоё юм. Энийг мөнгийг өгсөн шидээ юу? Одоо азаа өгөхгүй мөнгө үйл шээ. Модын угаар нь яадаг гэсэн байгаа. Тэгээ домог. Эхлээд домж хүүн усанд нь. Аа. За барьцаа тастаж авах хэсгээс. Тийм тэгэж ингэж домдог байхгүй. Яа. Та нарт ямар эгч Яа. Аа юу тансаг байхгүй. Биш. Яа. Тийм шүү дээ. За. Хөөрхөн юу? Сармын нэр дээр. Бодогдсон байна. Манай эгч маань тусалсан байна. Хоёр эгч маань. Жижиг. Хоёр эгч маань тусалсан байна. Тэгвэл бодштой. Харин давхраа болсон шүү дээ. Тэр царай гинэ. Намаа. Сая юм уу юм уу? Тийм. Салат малатаа хийгээд. Том тавга уу? Би энэ охины амьсыг энэ гуссан шүү дээ нэ. Тийм үү. Би готлоо хажууд нь аваагүй юм шиг дөрөв үзэж байгаа гуссан. За минь хажууд өө над руу хараад гэмнэ л гэнэ юм минь охин чинь. Ийм сайхан тулдаг. За нааш. Сайн мэдүү. Тантай адилхан юм шиг. Чи хүмүүс адилхан гэдэг Америк. Яг энийг дэвсчих юм шүү. Энэ арай гайгүй юм шиг. Наадах чинь бас яг дээр нь дэвсэн чинь. Чи алах юм уу? Бандараа, бандака. Мама мама мама. Атуусан сох ямар байна хараа. Хотын төв рүү орж бичиг баримтаа хүргэсэн. Тэгээд 2 сая нөгөө орчуул юу гэдэг вэ? Үгүй болоогүй. Орчуулсан юмаа сайн натуратаар ороод батлуулсан. Одоо яг энэ хойноо болоо. нөгөө гэрэлтэй батлуулдаг газар руу явж байна. Энэ 100 аялын энд гэсэн. Гэхдээ Монголд ингээд бичиг баримт ингээ хөөцөлдөх яагаад ийм хэцүү байд юм бол? Аймар хүнд сурталтай юм хүмүүс нь. Тийм ээ. Муухай муухай харж мараад. А гацхгүй мó? Чи бараг дээшээ жоохон үсрээл чиний толгой чинь зохихоор биш. Энэ дунд голоор юм хөөх юм юм барьжээ бас. За ингээ Монгол талдаа бүртгүүлчихвэл хоёр талдаа хууль ёсны гэр бүл боллоо. Юу бодож байна та? Чи одоо миний бацалтанд ороо. Чи миний бацалтан дээр амьдардаг байгаа шүү. Үгүй шүү. Тэр одоо Хятадын элчээс Хятадд очиж паспорт авах гэж явж. Яаран амар түгжрэлтэй. Одоо өглөө 8 болж байна. Тийм, яг 8 цаг болж байна. Одоо паспортоо өгөөд тэгээд визагаа харуулна. Зөвшөөрөх чинь тэр үг шин. Тийм, зөвшөөрөх юм бол нэг жилийн виз авна. Бид хоёр одоо яг Хятадын элчин сайд дээр байна. Би виз За та. За яг дарсан үед нь хөдлөхгүй шүү. За гарсныхаараа ингээл чам дарч. Тэр бас хотын төв рүү орсон гэж бодоод сая Жокуин тэнд хөөрхөн эгчтэй сормуусыг хийж өгөөд битгий байлгаа. Сормуусыг хийж өгөөд тэгээд хийж өчөө гарч ирээ гэс таксиараа сая Хятадын элчин сайд дээр ирээд паспортоо өгсөн. Паспорт өгч нэг цаас өгдөг юм байна. Тийм. Тэгээд тэр нь болохоор шууд хөдөн сарын хөдөнд ирж аваарай, хөдөн цагт ирж аваарай гэдэг бичсэн байт юм байна. Тийм. Тэгээд одоо яг хэд одоо 180 хоног ч юм уу 180 хоногоос дээшээ надаа виз өгөх нь үү яах нь үү гэдэг асуудал. Тэгээд ёо ямар хэцүү. Тэгээ яасан чи аймар сонио 7 сарын 7-ны 3 цагаас ирж энэ Хятадын элчин сайдаас ирж би паспорт авах байхгүй юу? Тэгсэн чинь тэр өдөр бид хоёр бид биш ээж манай муур бид дөрөв заяа. 4:30-аас вагонтой. Тэгээд бас 7 сарын 7-нд нэг дэх өдөр 10:30-аас бид хоёр Монголд нөгөө нэг гэрэлтэй батлуулах гэж бичиг баримтаа өгсөн байгаа. Бас тэрийг очиж авна. Айгуу сонин тий. 7 сарын 7 бид хоёрын ер нь нээлттэй өдөр юм шиг байна. Тэгээ одоо юмнуудаа амжуулсан болохоор Монголд ирсэн салон руугаа ороод нөгөө охинтойгоо артист охинтойгоо би сормуусыг хийж өгөөд тэгээ миний сормуусыг хийж өгөхөөр болсон. Тэгээ би ингээд сормуусаа будаагүй. Мэдэхгүй, миний хувьд бол янзлаагүй л харагдах юм. Янзлах гэж оролдсон юм болов уу та? Йоо. Арай Нямбатаргүй ажиллаа. Миний ажиллаулдаг байсан салон энэ санхүү эдийн сургуулийн яг замын эсрэг талын Цэцэн ангай төвийн 5 давхарт байдаг шүү. Тэгээд манай шавь охидууд ажиллаж байгаа. Тэгээ нэг бол Хөх хотод энэ сормуус хийхээр бол над дээр ирж болно. А нэг бол Монголд байх юм бол манай охидууд дээр ирээрээ. Салон руугаа ороод хөөрхөн сормуус хийчихлээ. Одоо хоёулаа хоол идье да тий. Өвчнгийн давхар эрэг харъя. Хаанаа? Та давхар эрэг. Миний давхар эрээг харъя. Монгол дээрээ бид хоёр найзуудтайгаа уулзаагүй. Одоо уулзах явж байна. Би боролцоо. Одоо нарны цус түрхэж өгөхгүй байгаа надад. Өөрийнхөө нарны цус харамлаад. Чи ямар худалч. Бид хоёр сая Ярамагаас гэрээсээ гараад ирчин дөө. Хэд хоног гэрээсээ гараагүй. Гадаа ёстой гоё шүү дээ. Янзын. Та нар гоё гарч гоё алхаач. Алхаач гинэ алхаарэ. Тэгээд сэлэг төрөлн мөрөлнгээр тайварч мөн ёстой гоё. Тэнгэр мэнгэр бүр. Өндөр яа хийгээд байгаа юм бэ? Би уг найзтайгаа уулзах гээд тэгээ хөвчөө болон найзтайгаа уулзах байх гэсэн. Тэгээ би ганцаараа хотын төв рүү орж ирээд орой болонгуут яаж ганцаараа явна даа гэнгүүтлээ хөвчөг найзтай нь уулзахаар болоод тэгээд нэг газар бид нар бөөндөө уулзах байгаа. Энэ City Tower-ын чи яасан муухай юм. City Tower-ын хамгийн дээд талд тэгээд ширээн тусдаа тусдаа ширээн дээр сууж байгаа. Тэгээ буцаа явахдаа бид нар такси яриад Яармаг руугаа гэрлээ. Өөрийгөө од гаваад чи намайг хамгаалагч байна гэд Худлаа яриад хараа чи аймар жүжигчин юм гэж. Энэ ингээ аймар хөөрхөн. Тийшээ гард юм байна. Вау. Вау, Улаанбаатар. Хараа дээрээс харагдаж. Арай нааш. Вау. Ийм гоё шүү дээ. Йоо. Би чинь ийм үн Улаанбаатарын орой ийм гоё юм байна. Жаргалтай шүү дээ. 7 сарын 7-ны өглөө байна. Бид хоёр одоо 10:30-аас гэж Монгол талдаа батлуулсан бичиг баримтаа аваад тэгээд 3 цагийн үед би Хятадын элчин сайдын яам тий. Аа. Яамнаас паспорт авчиж авна. Миний виз гарч ирнэ. Хэдэн сараар гарч ирэх нь доор мэдэхгүй байна. Тэгээ явъя да. Буцъя да. Ямар байна араа? Царай муутай. Биш ээ, буцаж байгаа сэтгэл нь ямар байна? Ямар юм сэтгэл л тэрнээс. Гоё юм уу? Гэртээ явж байгаа юм чинь тий. Гэртээ бас. Хоёр талд өрөх гэртээ юм чи хашаа бас чи. Худлаа яриад байгаа. Хөвчийн эхний өдрөө л шууд Хөх хотын гэрээ санаж ингэж хэлсэн. Ой. Ой, сайхнаа. Хөөе тэр одоо өмсөж өмсгөцсөн юм харал та. Энэ ингээ явхаа мэдээд ингээд айгаад ингээд суцсан. Явъя хөөе. Кисима. Кисима гоё. Тэгээ одоо манай найз ирж байгаа. Тэгээ бүгдээрээ буцаа явцгаая дөө. Монголоос явъя дөө. Энэ одоо битүү манай өрөө бол зүгээр битүү манай муурны хэрэгсэл. Ай өвдөж штэ. Юу? Ямар аймар чанга зогт юм. Yes. Чи ямар муухай жүжигч. За. Йоо. гэж хэлсэн. Миний бүкс. Йоо. Хөөрхөн багтцсан уу? Бас гарах гээд байна. За ингээ явж гин да. Миний чемодан тэр урд хөвчөнтэй хамт явж байгаа. Тэгээ одоо энэ ээжийн чемоданыг дээрээ явж байна. Ээж муур аваастай, манай бага дүүг аваастай. Бага дүүгээ авч явахгүй бол ээж санаа зовоод бэлддэг. Тэгэхээр одоо Хавай юм уу бараг халуун орондоо аялах байгаа хүмүүс шиг л. Тэнд очиж байгаа нэрээ чиний инээдийг хараад үгөө мартчихлаа. Бид хоёр виз авахгүй хүлээж байна. Энэ бичлэгийг ингээд эдит хийхгүй оруулчихвал яах вэ манайхаан? 3 цагаас яг орж иргэнэ. Хүүтэн уух юм олж байна да. Хятадын элчин сайдаас виз авчлаа. Тэгсэн чинь ямар гарсан гэж арай Ямар гарсан? Ямар гарсан хэлээч. Нэг жилийн Нэг жилийн карт өгчлөө надаа. Тийм. Хаан бэ? Чи шинэ зураг мурагтай байдаг юм шиг. Нэг жилээр өгчлөө. Битгий миний муухай зургийг. Нэг жилээр нь өгчлөө. Манайхаан би одоо нэг жил урд Хөх хотод Юм асуучих. За. 2000 цэлтийн Хөвч энд хүмүүс тайлбарлаж өгч байна. Аа, Wi-Fi дээр. Тэгээ нөгөө дотроо асуулт За шууд. За баярлалаа. Амгалангийн баг заал дээр ирчлээ манай. Өнөөдөр бон хөгөөгүй хоноос. Өнөөдөр түрүүлээ ирээ зогсоо хүлээчлээ. А тэрийг арай өмнө блог дээр яриагүй шүү дээ. Тийм. Өмнө ингээ бид хоёр наашаа ирж байхад нөгөө бичиг баримт хөөцөлдөөд тэгээд чи хүн юм ярьж байгаа чи өөр юм ярьж байгаа. Бичиг баримт хөөцөлдөө явж байгаад вагоноосоо хоцроод бүр чойр дээр барьж авч ирсэн байхгүй юу? Энэ удаа бол тэгсэнгүү. Энд амгалан дээр түрүүлээ. Амгалан дээр түрүүлээ ирсэн хүлээж. Одоо вагон бид хоёрыг барина. Вагон бид хоёрыг барина. Тэр Сая манай муур хилд авч чадсангүй оруулахгүй байна. Нэг юм цусны шинжилгээ авах ёстой гээд. Тэгээд тэр цусны шинжилгээ нь Америк, Орос тэгээд Хятадын нэг ганц хоёрхан газар тийм цусны шинжилгээ авдаг юм байна. Тэрэнгүй бол оруулахгүй. Шууд Хятадын хилээс буцаагдчихлаа. Яа, бүр яг үл. Манай ээж тэгээ буцаад муураа замын үүдээс Улаанбаатар руу вагон биш ээ. Хувь хүнд өгж оруулаад тэгээ буцаад ээж өөр орж ирж байна. Нээрээ тэгээ гадагшаа мадагшаа явахаар бол муур амьтан ч юм уу амьтнаа ер нь авч явахаар бол тэр Америк руу сая хэдэн зуун мянгаар цусны шинжилгээ явуулаад тэр бичигтэй нь ер нь хилээр бай онгоцонд ч оруулт юм билээ шүү манайхаа мэдээд авахгүй бол бас манай энэ хил гайлынхаа мэдж байгаа ч юм байхгүй хэлээгүй гаргаа явуулчихж байгаа байхгүй тэгээ хятадын хилээс хөөрхий юм буцаагдчихж байгаа шүү шивэдий. Тэгээ яаж болгоомжтой явдаг вэ? Тэр бас вагон дотор нэг банди найз охиныхоо муурыг хүргэж өгөх гээд гээд замын үүд рүү явж байгаа гээд явж байсан байхгүй юу. Тэгсэн чинь оруулахгүй гээд амьтандаа ер нь хилд авахаар бол ганцаараа явж исэн ч гэсэн хоёулаа явж исэн ч гэсэн хамаагүй бүтэн бүфийг заавал авах хэрэгтэй байдаг юм билээ. Тэгээд бид гурав нэг бүфэ дотор байсан. Тэгээд нэг эгч байсан. Тэгж байгаад Кискагийн муурныхаа буюу мөнгө одоо муурандаа тикет авахын тулд хүүхдийн 30 хэдэн мянган төгрөгийн одоо хүүхэдтэй адилхан 30 хэдэн мянган төгрөг төлж байгаад тийм юу авд юм билээ. Ор авд юм билээ. Энд хөөрхөн тохижуулттай газар байд юм байна..